Улсын хурлын хартчилс намын бүлгийн гишүүд болон тус намын удирдлагууд өнөөдөр үндсэн хуулиар олгогдсон үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, иргэдийн эрх чөлөө хязгаарлагдаж байгаа асуудлаар байр суурь илэрхийллээ. Эрх баригч Монгол Ардын нам үзэл бодлоо илэрхийлсэн иргэдийг байрч хордог асуудал сүүлийн үед хэрэгс хитэрч байгааг сөрөг хүчин санууллаа. Эмээс жигсаал цуглаан зохион байгуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах болсон гэдгээ улсын хурлын гишүүн цогтгэрэл мэдгдлээ. Та нар бас 2 жилийн өмнө харж хэдэн жилийн өмнө харж ирсэн баг. Эрх баригчид удамжинд гарч жагсаалаараа жагсаал яаж гэдгийг бас бид нар харсан. 20 30 гэр бариад 100 х тавиад цахилгаан татчихагаад яаж жагсдгийг бас та бид бүгд дээр харсан. А сөрөг хүчин иргэдэн жагсаалаар яадгийг бид нар бас харж байна. Ийм учраас би бас Улсын хурлын гишүүний хувьд арчсан намын төлөөллийн хувьд арчсан нам гэдэг чинь иргэдийн эрх эрхчлөөний тал зогсдог намын хувьд иргэдийн энэ үзэл бодлоо илэрхийлэх үндсэн хуулийн үзэл санааг биелүүлэх нь жагсаал цуглаан хийх журмын тухай хууль гэдэг 94 онд батлагдсан 27 жил болж байгаа энэ хуулийг хуулийн өөрчлөлтийг санаачилж өргөн барья гэдэг ийм санаачлалыг гаргаж байна. Арчсан улс орн байд ерөөсөө үгүй хэлж байдаг үзэл бодлоо илэрхийлж байдаг тэрийг одоо хууль журам цохиологчд хамгаалж байдаг ийм самбараагүй байдлыг үсэхгүй болгож байдаг ийм л зүйл. А харин нэг шүүх цагдаа прокурор хууль тогтоох байгууллага энэ бүх юм бол одоо нэг дороо орцсон шахуу байсан. Сая одоо анхан шатны шүүхийн шийдвэр бас нэг арай урам өгч байна. Бас нөгөө Монгол хөг ямарч байсан те тэр прокурорын юу тэр цагдаагаас гаргаж байгаа үндсдэн тэр нь болохгүй. Наад үн чинь гадагшаа гараа явчих те зүхтэйгаа явчих хүн биш байна. Дуутан цагт ирчих те гэрн байдаг, ар гэрн байдаг, авгаа хөгт нь байдаг ийм хүн байна гэдэг. Хууль хүчний байгууллагынхан эрх баригчдад нэг өөр ханддаг. Харин жирийн иргэдэд жагсаж цуглах эрхээ эдлснийхэн төлөө шууд барьж хордог байж таарахгүй. Үндсэн хуулиндаа хүмүүнлэг, ардчилсан нийгмийг байгуулна гэж тунхагласан мөртлөө үг хэлж, үзэл бодлоо илэрхийлж жагсаж цуглах эрхийг хязгаарлаж байгаа нь дарангуйллын нэг хэлбэр гэж ардчилсан намын удирдлагууд үзэж байна. Өнөөдөр бол Монгол улс бол хуульчлагдсан дарангуйл руу явж байна. Цагдаа бол зүгээр л энэ эрх баригчдын энэ Монгол Ардын намын зүгээр дарангуйлын хэрэгсэл болж хувирлаа. Иргэний цагдаатайгаа мөргөлдүүлдэг ийм байдлаар бол орлоо. Тийм учраас бол нэн даруйн зөрчлийн хуулийг энэ шоронцож байгаа эрүүгийн хуулийг иргэнээ барьж хордог цагдаагийн үүдэнд уяатай нохоо шиг байлгадаг энэ хуулиудыг өөрчлөх цаг болсон. А энэ дээр бол Арс намын гишүүд, Арс намын бүлэгтэйгээ бид бол хамтарч ажилланаа. Энэ хуулиудыг өөрчлөх засаг тал дээр явнаа. А хэрвээ энэ асуудлуудыг шийдэж чадахгүй энэ улсыг уралт харах хэрэгтэй. Яг бол ийм улсыг урал бол байгаа хэрэггүй. Засгийн газарт хариулт тооцож чадахгүй юм бол хэрвээ парламент нь дарангууллыг бий болгож байгаа хуулийн өөрчлөлтөө хийж чадахгүй бол улсын хурлч гэсэн тарах ёстой гэж сөрөг хүчнийхэн мэдгэлээ.